хүүхдүүдийн эмэгтэйчүүдийн мань хүч рхийлэл бол чихэн сонсоход битгий яс чархирж өгдгөр болчоод байна. Ер нь бол энэ төр зөгийн байгууллагын одоо хүндрэлээс болж тогтворгүй байдлаас болж ядуурлаас болж энэ хүч рхийлэл үүсч ингэж бодож байна. Би бол гэр хорооллол дээр байшин хорооллол дээр одоо хэсгийн ахлагч нь маань айгүй тутуу маш их тутуу байдгаас ажлын байр тутуу байдгаас одоо иргэдтэй хурц үйлчлэж чадахгүй байна гэж ойлгодог. Ер нь бол одоо айлуудтай яваад хороодуудтай яваад хэсгийн ахлагч нар маань одоо эрсдэлтэй айлуудад одоо анхаарал тавьж эрсдлийн үнэлгээ гаргаж тэмдэглэгээ хийж аль аль нь нагсан согтуу тавьдгийн аль аль нь одоо хүүхдэд зодддгийн урдчлан сэргийлэх арга хэмжээ авах юм бол бид нар ямар ч байсан энэ одоо хүчрхийллийг одоо зогсоох одоо боломж байна. Хайраас хайрал үүсдэг шттэ ер нь бол. Гэхдээ бид нар бол одоо тэр хайрыг бий болохын тулд яах ёстой вэ? Ажилгүйд л одоо энэ амьдралын хүнд байдлаас төр зөвхөн бодлогоор дэмжиж арт түмнийг аврах хэрэгтэй байна л гэж ойлгож байна.